Сайн байцгаана уу эрх мөндөд үзэгчдээ. Та бүхэнд энэ хүү сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Монгол Дан хутагаа оюутны лигийн сагсан бүхийн аварга шалгуулах тэмцээн зохиогдчих байгаа билээ. Энэхүү тэмцээн нь Монгол хамгийн олон тамирчин оролцсон болон хамгийн урт хугацаанд зохиогдчих байгаа гэсэн тодорхойлолттой хамгийн тэмцээн болж байна. Энэхүү тэмцээн нь Америкийн коллежийн сагсан бүхийн системийн дагуу явагдчих байгаа юм байна. At the corner screen with 3 with 2 for the win. Wanya Green has done it again. Play. Америкийн сүүсийн коллежийн сагсан өмгийн аварга шалгуулах лиг нь 1910 онд үүсгэн байгуулагдсан байсан. Үүнээс хойш өдгөө 1281 үедээ сургуулийн багийг хамруулж Америкийн сүүсийн хамгийн том лиг болж өгчээ. Үүний дараа 1973 оны 8 дугаар сард NCAA-ийн төвлөлийн гишүүд хурлын тус лигийн шинжилгээ хийж 3 бүст хуваажээ. 3 бүст хуваасны учир нь олон багуудын чансаагаар тус тусын бүсэд хувааж өрсөлдөөнийг ширүүн болгох зорилго агуулж байсан юм а. Тус сурлын дараагаар NCAA-ийн тоглолтууд гал харсан тоглолтуудаар туслах болжээ. Тус лигт орохын тулд хувь тоглолтчоос ихэнх хэмжээний уур шалгуур эсвэл төчөө шаардлагатай ба тэд ахлах сургуулиудад төгсөх аль хэдийн ихтэй сургуулийн скаутын үүднээс үүдэж ямар сургууль хинтээ тоглох нь тодорхой болчихсон байдаг юм а. NCAA-ийн сагсан бүхийн тамирчид зөвхөн бөмбөг хөөсөн хэдэн залуу биш юм. Яагаад гэвэл тэд ихтэй сургуулийнхаа нүүр царай өмнө төрхөн болж нийт оюутны залуустаа үлгэр дуурайлал дуу хоолой нь болдог юм а. Одоогийн нийгмийн мөнгөгөөр төсөөлсөн аргагүй. Үүнийг NCAA маш сайн шийдэж чаджээ. Тэд сурах тоглох гэсэн хоёр ажлыг зэрэг хийж буй оюутнууд сургуультай үн төлбөрөөр суралцдаг юм а. Цаашлаад оюутнууд өөрийгөө мэрэгжлийн төвшөнд болгоход бэлэн болсон гэж бодсон үедээ NBA-ийн драфтын нэрээ өгч жинхэнэ сагсчин болох үүдээ нэгдгээ. Бөгчүүд олон төрөлд дайн дахан гэж химиг цол төгтдөг бол NCAA мөн нэр алдраа дуусгаж чадсан дахан аваргууд цөөнгүй байдаг. Үүд UCLA, Kentucky, Duke аварга сургуулиудыг нэрлэж болох юм а. Дээрх сургуулийн нэрийн өмнөөс гарсан сагсан мөнгөний багт тоглох нь тоглогчдод нэр хүндийн асуудал болдгоо. Тэр утгаараа тамирчид өөрийгөө маш сайн хөгжүүлж өөрсдийн чансаагаа өндөрт тогтоож чаддаг юм а. NCAA, NBA, Европын лигүүдээс дөрөн болон системийн хувьд өөр 20 минутаар 2 үе тоглодог плей-оффын галзуу ганц тоглолтоор шийдэгдэх боловч плей-оффын тоглолт NBA-ийн тоглолтуудаас нэг хүндтэй болдгоо. Монголын сагсан мөнгөний аварга шалгуулах лигийн тэмцээнд плей-оффын мөн галзуу ганц тоглолтоор шийдэгдэж байгаа билээ. Галзуу ганц гандан тоглолт бидний хүлээж байна. Онцлогуд олон байгаа. Нэгдүгээр шат талбай эдсэн, талбай зочин гэсэн одоо ойлголтыг оруулж ирсэн. Тэгээд 11 сургууль өөрсдөө талбай дээр тоглолтыг аваад. За спорт заалгууд талбай дээр нь болохоор Итүүгэн дээд сургууль, за мөн Тамирын дээд гэсэн заалгууд. За сүүлдөө Зотгон дэнгэрээс өөрийнхөө заалг гаргаж өгөөд явж байгаа. За энэ бол нэгдүгээр онцлог. Тэгээд үлрэлт болж байгаа тоглолтын тоо ч гэсэн сая нийтээ 520 тоглолт явуулаа. Тэгээд 500 гэдэг бол бас Монголын засан мэдүүгэнд болж байгаагүй тийм их үлрэлийн тоглолт явагдсан. Тэгээд хамгийн гол багуудыг бид нөөснө гэсэн багийнх нь эмблемтэй болж өгсөн. Логотой, нэртэй, хочтой, дарслангууд, ирвсүүд, хишигтэн, акулууд гэдэг ерөнхийдөө бүгд нөөснө гэсэн нэртэй, логотой. Энэ нь бас тухайн сургуулийн бас нэг брэнд болоод явж байгаа юм байна. Тийм учраас дараа цагийн тэмцээндэр бол спорт заалтаа сургуулиуд нөөснө заалыг бас гаргаж өгөх. Өөрсдөө одоо талбай дээр хийж байгаа тоглолтыг хүлээж авах гэдэг. Дээрээс нь цохион байгуулалтын асуудал байгаа. Өдөрлөгүүдийн зүгээс бол ер нь за спорт бид нар хариуцсан багш нарыг сахуулаад ер нь маш сайн дэмжиж оролцож байгаа. Би энэ дундаа бол бүх багуудын ирэх асуудал шиг бас багтмаар байна. Зохион байгуулалтыг өөрсдөө бид бага бүрдүүлэлт за хувцсын жигдрэлт гэдэг бас арим сургуулиуд бол үнэхээр тийм яг оюутнуудыг зориулсан хувцстайгаар за өөрсдөө тэр олж авч тэр нөгөөний хочоороо бас хувцсуудыг хийлгэсэн явж байгаа. Одоо энэ болж байгаа Итүүгэнхэд та хувцсыг нь харж байгаа бас ирэмсүүд ирсэн хувцстай. Дээрээс спорт заалаа бас бүгд зохион байгуулж байна. За өөрийнхөө заалан болж байгаа тоглолтуудыг оюутнуудыг уриалж байна. Энэ бол маш том зүйл.
Анх бол бид нар зохион байгуулж байхад яг бие тамирын сургуулиудын хувьд ялгаа бол нэлээд харьцангуй байх болов гэж бодож ирсэн. Яг өнөөдөр эцсийн байдлаар дүнэд үзэхэд бол тийм байгаагүй. Бие тамирын сургуулиудын илүү давуу тал гэдэг юм бол арилцсан байна. Энэ бол ерөөсөө цэвэр оюудын оронд хөрсөлтөө ямар баг яаж бүрдэж чинь. Тэгээс загсныхаа багаас болоод бас тухайн сургуулийг сонгож одоо оюудын тухайн оюудын сурагчид өөр сонголтыг хийх гэдэг бас тийм шинэ ойлголт гарч ирж байна. Энэгээрээ бол тийм ялгаа бол маш бага харагдж байгаа юм шиг. За оюуд хөлгөөс нэг шаардлага тавьсан. Баг болгон дороож оюуд хөлгийн үржлэг хугацаа нэг удаа хүмүүлгийн харамжийг явуулна гэсэн. За хөдөө аж ахуй хүмүүлэг хүмүүлгийн харцууд за газарчингийн улаан чоннууд муудын сургуулийн шонхрууд гэдээ маш олон баг хүмүүлгийн харамжинд оролцсон. За хүмүүлгийн дээд сургууль эцэг сургуулиудад жишээ нь тусгай сургуулиудаар очиж бас дүүнэртэйгээ бас хичээл орсон, саксыг зааж өгсөн. Энэ юг нэг юм одоо нэг тийм юмгийн уриалж байгаа нь юу гэхээр оюутнууд та бүхэн бас зөвхөн сагсаар хичээлгэрс гадна хажуугаар нь бас нийгмийнхээ оролцоотой амьдрж байгаа орчныгоо цэвэрхэн байлгаа бүгдүүдээ уриалаад гээд ингэж явдгаараа нэлээд онцлогтой. Одоогоор оюутны лиг яг ямар шатндаа явж байгаа вэ? Тэгээд хэдэн сарын эдний өдрийг албан ёсоор дуусгах вэ? Тэгээд ямар системээр явуул дуусгах вэ? 520 тоглолт өчтөрийн байдлаар үдрлэг тоглолтууд явагдаж дууссан. Яг өнөөдөр шүүсэн заалан дээр халзуу ганц буюу плей-офф хийж байна. Нэг одсон баг шүү цааш шалгарна. Шилдэг 16 гэдэг тэр баг. Дээрээс бид нэг дөрвөн багийн бас цай гаргаж өгнө л дээ. Ингээд шилдэг 20 баг ойд хилийг 1-р дивизионы өрсөлдөнд гарна. Тэгэхээр нөгөө нэг харьцангуй өрсөлдөө харьцангуй бас байж болно шүү дээ, тийм ээ. Тиймэрхүү зүйл ихчлээс алга болно гэсэн. Тэгэхээр ерөөс дандаа жигд өрсөлдөө, тийм ээ. Жигд тоглолт маш ихээр яв. Эргөөр бас илүү онцлог байх болов. Тэгэхээр хоёр дивизионтой тэмцээн 2014-с 15 оны үед явж ирсэн. За өнөөдөр манайх ойдны лигт 3-р байранд байгаа. Тэгээ бүсийнхээ доотлын 4-т байсан Тэврэн дэдтэй тоглож байр хамааж үтсэн л дээ. Хожигдсан бол манайх 4-лөө унд бас өнөөдөр маш чухал тоглолт байсан. Хойцсондоо маш баяртай байна. Иргэд оюутан залуусын одоо цаг чөлөө цагийг маш зүв боловсонд өнгөрүүлж байгаа болж байгаа шүү дээ. Тэгэж бас зохион байгуулж байгаа бас эдгэр үн ахтаа бас энэ бас баярлалаа гэж хэлдэг бол зүг баха. За харцаг клуб нь анх 2013 оны 11-р сард байгуулагдсан. Тэгээд үйл ажиллагааны хувьд гэвэл ерөнхийдөө олон нийтэд чиглэсэн буйны үйл ажиллагаа болон тийм спортлог залуусыг дэмжих, залуусын тийм чөлөөт цагийн зөв боловсон өнгөрөх талаар үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд ерөнхийдөө бидний хийсэн ажил гэвэл тийм хүчний бэрхшээлтэй хүүхдүүд тусгай сургуульд очиж хандив өргөх болон тийм спортлог хүүхдүүдийг дэмжих талаар үйл ажиллагаа ерөнхийдөө явуулдаг. Нэг хичээлийн нэг хоёр дугаар байрны намын санг одоо ширээ сандлыг нь бохил тусах. За одоо угаа цэвэрлэх тэгээд хуучирч хийлгсэн номнуудыг наах санаачлан хоёрын албаны сарсан. Адаа түмэлгийн хөрс оюутны албаа бол нэг зүйл баримтжаж байгаа. Оюутны оюутныхаа хүн хүнийхээ төлөө амьдарч байгаа амьдралыг хүний амьдрал гэж үзвэл оюутны оюутныхаа төлөө амьдарч байгаа амьдралыг хамгийн үндсэн тема гэж ойлгож байгаа. Тэгээд тийм учраас өнөөдөр сайн дураараа орцсон хүмүүстэд клубүүдээ бүрэлж ингээд зохион байгуулж байгаа. Энэ хацаг клубын хүмүүс онцгойлон одоо ач холбогдол өгч маш олон удаа ялж ингэж өөрсдийнхөө орчныг сайжруулах юм төлөө өөрсдөө гар бие оролцож байгаа бол оюутны албаны зүгээс бол маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр үйл ажиллагаа бол цэвэр одоо сайн дүрмүүднээс явж байгаа юм уу гэж байгаа. Бүгд ажиллагаанд бол нэг 40-д хүн ол ергэд оролцож байгаа. Тэгээд энэний бас 50% нь баг хацах клубээс магадгүй оролцож байгаа шиг байна. Тэгээд маш сургуулийнхаа бусд клубүүдээс хамгийн сүүл байгуулагдсан клубч гэсэн тийм бусд клубүүдээс оролцож ингэж хэтэрцэл гаргаж оролцож байгаа бол маш их баяртай байна. Эм сайсаас тайт нэг юм ийм ихтэй клубүүдтэйгээ хамтарч төлөв яаж дэмж ажиллах хорон тэр бүхэл боломжоор бол ингэж ажиллах гэсэн бодолтой байгаа. Та бүхэн бидний нэвтрүүлгийг хүлээн авч үзсэнээр оюутны лигийн талаар багч гисэн мэдээлэлтэй болсон гэдэгт найдаж байна. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай.